Энэхүү явдал маань ийм газар. За, тэр хад нь болохоор дэлхийн анхны нөгөө нэрэл. Юм манай анимын гол дүр болох яг гол дүр яг хоёулж болно л доо. Болохоор хэмжээний хүн маань сайн кофе уусан шүү. Нэг шөнө харсан чинь өөрт нь аймаар даалгавар өгсөн баян болоо. Тэгээд бас гэр бүлтэй болох, тэгээд бас нэлээд за, сургуульд хүүхдээ элсүүлэх гэсэн чинь авсан газар сүрэг давхарга авагдсан. Энэ хүүхэд нь гэсэн чинь бүтэхгүй. Among Us. За, гээл нөгөөх нь аавыгаа таяа гэдэг мэдээлэл. Ваа, тамаа. Шалгаж малгай. Юм орлоо. Тэгсэн хүүхэд нь нэг чимээг сонсоод хүүхдтэй хандаж ирсэн, одоо хамгийн сүүлд нь эхнэр олох бүтэхгүй. За, ямар ч Among Us гэсэн эмэгтэйг хайж явж байтлаа цагийн зурчин гэх хар үст гэж дуудаж явж. Хар үст хүнтэй танилцдаг. Нөгөөд нь шараал гэж дуудаж явж. За, нүхтэж ээжигээ танилцуулаад нөгөө нь хаа анаа орчин гээл байж байгаа юм л. Нөгөө нь аймаар тэнэгтэй л. Тэгсэл. За, ямар ч энэ хоёр найзандаа танилцсан уу? Нэг өдрийн мордоо даалгавраас хүчиндээ холдсон нэг юм. Тэгэл нөгөө маргааш нь хамт явж байсан цагдаа яриад нөгөөх нь хөл таяа яаж байсан нэр гэсэн тэгэхээр чинь гэсэн чинь нөгөөх нь нэг бөглөө гаранд нь зөөж өгснөөр гэрлээ. Nice, nice. Тэгэл болохоор энэ хоёр маань таж Юлиантай хүүхдээ сургуульдаа сургуульд нь оруулахын тулд хичээнгүй шалгуур хаалт болно л доо. За, ямартай гол шалгуулалт эхэллээ. Чи хуучин ээждээ хайртай юм эсвэл одоогийн ээждээ хайртай юу гэсэн чинь нөгөө Аани нь болохоор үл тусал нулимс гарахыг хараад бүр уурлаа. Ширээ хуг. За, тэгэл нөгөө нь болохоор аз орж элсүүлдэг дээ. За, тэгэл ашгүй тэгэл баясаж байгаа юм л та. Аа, за, ямар ч манайхаан бичлэг зогсоосон дур уучлаарай. My life лайк ямар ч дараарай гэж хэлье. За, манай нэг дуртай хүүхэлтэй төр наснаар ямар ч маргааш нь Стелла гэх одын бүдэн Стелла гэх дээр нь хар аяныг бүр одыг авбал бүтэх болохгүй. Хар аянгыг авч болохгүй гэх үү дээ. За, тэгээд жинхэнэ хурал гэсэн чинь ангийнх нь нэг хүүхэд нь үзээд байхаар нь ээжийнхээ зааж гисэн инээдэг харагдсан чинь нөгөө нь уурыг хүргээл нөгөө нь дахиад үдчихсэн шүү дээ. Аккаунт авсан за One Punch Man цаашаа. Энэ чи өөрөө өчөөдсөн гэсэн чинь хажуу талынхны нь худлаа яриад гач гэл. За, тэгэл нөгөө чинь найзаас уучлахгүй л гэж. Шинэ найз нь болохоор зөвшөөрөхгүй жил нэг лээ уучлахгүй байхаар л болж байгаа. Нөгөө хүн аймаар хөөрхөн. Уучлаарай гээл. Нөгөө зүрх мөрхөн зогсоол. Би үнэндээ чамтай найзалмаар л хүссэн юм гээл. Аймаар хөөрхөн хөөрхөн. Аймаар хөөрхөн. За, ямар ч үргэлжлэн гэсэн штэ. За, ямар ч нөгөө хүн яасан хөөрхөн тэгээ би ингэж хэлснээс үхсэн дээр юм байна дөө гэл Google яваад өгдөө.. Жидэл нь авч байгаа нөгөөх нь стайл авч чадсангүй, илүү хичээ гэж хэлсэн. Нөгөө нь гомдоод яваад өгдөг. За гэсэн чинь маргааш энэ залуу хар дэндүү эгчийгээ Юлиантай гэрлэснийг мэдэж байгаа юм л да. Хар бэлэт гэдэг үдэ хар бэл болохоор гол дүрийн нэр хэн билээ? Зүүж Заан шин гэд дуудаж явчих. Заан шин хар бэлэт хоёр нэг л таарж өгдөг шүү. Гэрлэсэн бол үнсэлт мүнсэлт гээл тэнэгчээсэн. Битгий гэсэн эгч нь нэл. Гэтэл яг манай Заан шин хар бэлэтийг сайн хүн гэдгийг мэдсэн гар барих гэсэн чинь нөгөө банзан за дараатахаарай гээл хэлж байгаа юм л та. Нөгөө талд болохоор манай дүү ийм ийм зан гаргаж байгаа уучлаарай гэсэн чинь нөгөөх нь зүгээр дээ л гэж байна. За нөгөөх нь баярлалаа гэж хэлдэг. За ямар ч нөгөө талд болохоор манай Аня мэдэхгүй нөгөө бөмбөгөнд оногдвол нөгөө Юлиантай ажигддаг тоглоом эхлэх гэж байгаа юм билээ. Тэгэл бэлтгэл сургуулилт хийхээр л болж байгаа юм л та. За тийм л юм. Тэгээд тэр жоохон цэцлэгөө эхэлж байгаа. За ямар ч энэ хоёр маань болохоор хичнээн эвлэлдсэн ч гэлээ цаанаас нь аймар айхтаргаар хүүхэд гэхээ аргагүй гац тий яаж чахад үе. За тэгэл энэ манай залуу маань өөрөөгөө Аняг хамгаалан байж л хожигдож байгаа. Нөгөөх нь урам ороод маа чигээл аим хүчтэй шидэлт хийлээ гээл бүгдээрээ шок дууслаа дөө гэсэн байхгүй. Хараад хараа. Мэдэхгүй. Стайл давна гэсэн худлаа зүйрлээ гэж даадаг. За тэгээд эмнэлгийн газар үйлчлэгч болгоод стайлуудыг авуулъя гэж санаатай байсан ч гэлээ хамаг юм унагаагаад загнуулаад авал нөгөө. Гэтэл усанд явж байгаа хүүхдийн бодлого шууд уншаал. Ямар ч эсэлж чадахгүй мөртлөөсөө л аварснаар Стелла одын авсан анхны хүүхэд болж байгаа. Тэгснээ тэрийгээ гайхуулж махуулаад байна.